Хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газар хүүхдийн мөнгөнд итгэмж 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэгдсэн өрхийн тэгээс 18 хүртэлх насны хүүхдийн мөнгөнд итгэмж авах хүсэлт гаргасан хүүхэд бүрт сар бүр олгоно. Урд нь хүүхдийн мөнгө авч байгаад хасагдсан өрх болон өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгүүлээгүй өрхүүдэд дараах зөвлөмжийг хүргэж байна. Эргэн та өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэлтэй эсгээ Харьяа аймаг дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар Хилтэс болон Сум хорооныхоо хөдөлмөр эрхлэлт халамжийн асуудал хариуцсан мэргэжилтэнд хандан шалгуулна уу? Хэрэв өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэлгүй буюу өрхийн амжиргааны төвшин тодорхойлох судалгаанд хамрагдаагүй бол хүсэлт гаргах шаардлагатай. Хүүхдийн мөнгөний дансанд 6 ба түүнээс дээш сарын хугацаанд орлого зарлагын гүйлгээ хийгдээгүй тохиолдолд төр идэвхий төлөв шилждэг тул данс нээлгэсэн арилжааны банкнд хандан идэвхтэй эсхийг шалгуулна уу? Судалгаанд хамрагдсан өрхөд шинээр хүүхэд төрсөн тохиолдолд хүүхдийн төрсний гэрчилгээг хуулбарлан аймаг дүүргийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар Хилтэс болон Сум хорооныхоо хөдөлмөр эрхлэлт халамжийн асуудал хариуцсан мэргэжилтэнд хандан бүртгүүлж арилжааны банкнд хүүхдийн мөнгөний данс нээлгэх шаардлагатай. Хөдөлмөр халамж үйлчилгээний ерөнхий газрын веб хуудас руу хүүхдийн регистрийн дугаарыг хийж нэвтрэн өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэлтэй эсэх болон аль банкны дансанд хүүхдийн мөнгө ордог эсхийг шалгах боломжтой. Хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газар